ингээд нэрээ бичээд дээр нь одоо мессеж дээр бичээд хүү эрээвэр хураавар нөхөр ирлээ. Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? За, бид дөрөв өглөө босоод ирсэн чинь стил газ байхгүй. Шири тий, тог байхгүй. Тэгээ Шири сая доороос кемпингийн Шилийн хүч бас их эвгэн биш юм. Донтолж. Газаа оруулж ирээд за ямар ч зэн ингээд бид дөрөв нэг хоол цагаа өнөөдөр хийгээд ахнэ. Тог хаана юу болов те? Та хоёр сайхан амарсан уу? Миний хоёр яах вэ? Манай хоёр натуралаараа байж. Тий. Эхлээд тог тасарсан чинь бүр орой болсон чинь хоёулаа баярлж гүйгээд ямар гоё юм харанхуйд гээд бүр баярлаад байсан чинь одоо хоёулаа мяарц явж. Би энэ сандлыг ингээд тавих ухаан хүртэл орж ирж байгаа юм. Харин хэзээ тог ирэх юм болоо гэл. Манай хажуу талын манай өвөө айгүй сүрхий өвөө байдаг. Тэгсэн чинь генератор асаацаа өстө. Тогтоо сууч штэ өвөө бол нэр. Амжиргаатай өвөө гэдгийг те. Яа. Энэ хажуу талд машин ирж. Яа. Харин тийм нөгөө газтай ойртож болохгүй шүү за. За, бид дөрөв ямар ч тог байхгүй өглөөний цайгаа хийгээд авлаа. Egg omelet талхаа тостердоод авлаа. Ээж хоёр хөө тог байхгүй нэр ямар юм? Bad. Муу байна одоо бүр хурдан тог ирээсээ гэ тэ. Тэр хажуу айл балкон дээрээ сая тэр юу асар гаргажсаад тэр доороо л нөө газаа авчираад хоол хийх гэж байгаа юм болов уу гэж бодоод. За, breakfast date наа чи кофе чанаа. За, тоггүй ч гэсэн ямар ч кофе байгаа шүү. Газын плит дээр усаа халаагаад буцалгаад сайхан. Азар харин кофегоо арч буталцсан байсан байна. Ям ям кофе гоё нүртэж. Дээр нь би жоохон мока тавьчихсан. Бид гурав хасуугийн нүдний шилийг авахаар нүдний шилийн газар ирсэн. Эвэн. Байж гэнэ. Шил нь харъя. Оо, ёстой гоё харагдчих тий. Хуучин цэнхэр шил нь хагарсан трамполин дээр дээр нь хүн суучихсан шилээ. Иншүрэнстэй болохоор нэмж мөнгө төлсөнгүү. За, явъя ээж хоёр хөө. Хөөш. Одоо хаачих юм? Үсээд суулна. Why no? Costco. Үсээд суулна. Эйдэн please үсээд суулъя. Ямар сонин. Манай Эйдэн үсээд суулгах юм урт үс нь гоё гэдэг юм. За, ямар ч халсан бол үсээд суулгахгүй бол болохгүй. Бид гурав Costco-оос хот дог авах гэж. Миний hot dog relish mustard and ketchup то. Эйдэн almost done. Хасуугийн hot dog нь юутай? I got peppers, Parmesan cheese, and I got ketchup. Ooh, yum yum. Хонины хавирга паунд нь 15.99. Ямар аймар үнэтэй юм бэ те. Тэрний оронд харин цулгуй хонины гуй паунд нь 6.49 гэж. Энэхүү энэ нэг хонины махыг авчих юм уу нэгийг наач угаасаа last one. Ойд хонины мах идээгүй сэрүү орж байгаа болохоор. Аавд нь амархаар нь сайхан хар шил хийж өгье дөө. Oh. That's easy. За, явъя. Costco бүтэнсэн өдөр болохоор хэвээ аймар хагас өдөр болохоор хүн их. Э над medium roast гэсэн чинь нэг авчих. That's so nice. За, бид гурав одоогийн байдлаар. Halloween-аар үүдэнд тавь гэж жижиг уснууд. Хонины мах кофегоо авлаа. Нойлын цаас. Хасууха тирамису авна гэж тирамису авч байна. Авокадо, банана, өндөг. За явъя. Яаж байгаа юм бэ? За яв. Гурал яв яв яв. За бид гурав сая нэмээд гурил. Тэгээд өвлийн улирал ирж байгаа болохоор бас үе үе ханиалгаад emergency болвол гээд хоолоо сэргэнэхэд энийг авчлаа. За гэрийн зүг явна даа. Галаа нэлээд сэрүүхэн хөндүү байна. За сая бид гурвын авсан юм нийлээд 174 36 болсон. What are you doing? I'm cooking. What now? За цөөвийн хийхээр гурил зуурах гэж. За одоо ээж хөө наад руугаа ус хийгээд Wait, more ус? Аа дахиад жоох ус ич гэж. За өдөр 3 цаг болж тог тасраад яг 24 цаг. Манай хоёр эхний үе тог тасарсан чинь зүгээр баярлж гүйгээд өчигдөр оройс чи одоо бүр тог ирээсэй гэсэн хоёр нөхөр л байна. Сайхан нар гараад өнөөдөр цэлмэг байна. За Богийн тог тасарсан байхад бас нандин хоол хийгээд байна. За ногоонуудаа хэрчээд бэлдчихлээ. Гурилаа илдчихлээ. Хайраад сайхан цөөвийн ихээр бэлтгэл ажил явагдаж байна. Энд хавиргаа нэлээд сайхан болгоод зөөлрүүлээд бэлэн болгоцсон байна. Finally! Oh my God! Яг 24 цаг 10 минутын дараа тог ирж байна. Oh my God! Ээж нь бүр бөөн ажил болоод цовин мовин хийцвэц. Oh my God! За тэгээ аав руугаа ярья. За сайхан гурилаа хайраад хэрчээд бэлдчихлээ. Өө тог ирсэн чинь манай хоёр зүгээр ТV-гээ үзээд бөө баяр баясгалантай хоёр нөхөр сууж. За би цөөвийн хийхдээ түрүүн ясаа нэлээд хавиргаа нэлээд сайн болгоцсон шүү дээ. Тэгээд сая болохоор жоохон мах ингээд нарийнхан нарийнхан зороод маш нарийнхан нарийнхан зороод тэгээд дээрэс нь бэлэн болсон хавиргаа хийгээд за тэгээд ус хийгээд сайхан давс эдэр нь амталчлаа. Одоо энэ дээрээ гурилаа хийгээд тэгээд нэг 15 6 минут жигнээд болно. Энэ гурил дээр ямар нэгэн тос эд нар хийхгүй. Яагаад гэвэл би гурилаа хэрчихтэй завсраар нь жоохон жоохон авокадо oil хийцэн байгаа. Харин ногоогоо ингээд тусад нь шарцан. Тэгээ яг гарахдаа ингээд хольчихдог. Тада! Цөөн бэлэн болсон юм байна. Ямар сайхан үнэртэж байна. Yummy. Сая би Хасуухайг сургуулиас нь авчаад бид хоёр агаагаа авахаар дунд сургуулийн гадаа ирж байна. Энэ 7 хоног манай хоёрын сургууль нь conference week буюу багш нартай нь уулзах 7 хоног. Тэгээ өнөөдөр Эдний 6 багштай уулзна. Нэг том танхимд тэгээд багш нар нь ингээд сууцсан нэг багштай 10 минут уулзсан байлаа. Тэгээд 6 багштай уулзна. А өнөөдөр бас Хасуугийн багштай уулзна. Би нэг өдөр багш нартай нь уулзна гээд бүгдэнг нь цаг авцсан байгаа. Өнөөдөр завгүй өдөр байна. Харалт энэ Хасуу энэ подволктой тэгээд даарахгүй ингээд намайг хараа манайхан. Оо би нөгөө гоё ски брэндийнхаа гутлыг түрүү жил өмссөн өвөлжингөө энэ өвөлжингөө бас тэгээд дотуур нь би хараа өмдтэй. Тэгээд өмд кашмир нь пальтотой ийм л зузаан нөхөр явж байна даа. Тэгэхээр зарим нөхдүүд ингээд даарахгүй подволктой. Арай л харьцангуй юу те. За Эдэн нагаа ирч. Дунд сургуулийн хүүхдүүд адилхан. А автобусанд суuna, ээж нар аав нар нь бас ингээд машинаар авна. Эсвэл Хөөх ээж хүнээ. Гараа гараа болгоомжтой. Миний гараа болгоомжтой гар нь өвдөхгүй байна уу? Чи хөл бөмбөг тоглосон юм уу? Тий. Аймар хөлөрцөн байж. Ийм гартай ээж нэр хөл бөмбөг тоглож бэртчихэл тэгээ хашрахгүй дахиад хөл бөмбөг тоглож байгаа юм уу? Эсвэл ингээд бид нар шиг машины зогсоолд машинаа тавиад хүүхдүүдээ шууд авч болно. King eating French fries. I never ate burger. This is my first time eating Burger King. Yeah, I very long time те Burger King. За бид гурав. Эдний хамгийн эхний багштай уулзахаар ирж сая замаараа хасуу Let me first go over here. Burger King орж Kids Meal авчаад ямар сайхан өдөр вэ? За явъя гэж. Эдэн нь сургуульдаа яваад ирсэн чи хараа ангийнх нь ингээ нэрээ бичээд дээр нь одоо мессеж дээр бичээд хүү ирээвэр хураавар нөхөр ирлээ. Why did you play soccer? Харин миний ер нь найзууддаа том хүүхдүүдтэй тоглохдоо болгоомжтой байгаарай гэхгүй бол тий. Тэгээ том хүүхдүүдийн буруу ч гэж бас юу ах вэ юм бэ? Бас хүүхэд л юм болохоор. Гэтэ ер нь бол том хүүхдүүдтэй тоглохдоо болгоомжтой байгаарай. Арай бага насны хүүхдүүд нь бэртэх магадлалтай шүү тий ээжийнхөө. Эдний багш нарын уулзалт нь их таалагдлаа. Ингээд нэг том заалан дотор ингээд бүх багш нар нь суучихсан. Тэгээд 10 10 минут нэг хүүхдэд зарцуулж байгаа байхгүй. Тэгээ нэг хүүхэд дуусаад цаг нь нөгөө хэдэн цагаас нэг тэр багш дээрээ очиод за ээж яваарай. Oh my gosh. Тэгээд өнөөдөр Эдэн бид 3 6 багштай уулзсан гэж цаг авсан байгаа. Айгүй амар юм байна. Тэгэхгүй бол эн чинь нөгөө тус тусдаа одоо хичээл орж байгаа. Жишээлбэл одоо энд оркестр анги нь ордог Эднийх. Тэд чинь тэр дээр болохоор одоо health class нь тэгээд тэр цаад тал буланд математикийн анги бүр тэр гараад English class эдэргээд ингээд явхаар ээж аав нартаас айгүй их явдал ихтэй. Тэгээ ингээд нэг заалан дотор бүх багшийг суулгацгаар айгүй амар байг. За математикийн багштайгаа уулзах гарч ингээд юм том самбар дээр нэг багшид нэг хүүхдэд 10 минут зарцуулна ш. Тэнгүүд ингээд цаг нь гараад багш нь ирээгүй. Тэгээд цаг нь дөхөөд ирэхээр аюу хөөрхөн дүүн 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 гэж дуугардаг. Цаг нь болохоор ингээд аюу хөөрхөн дуугардаг. Дүү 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 гэж. Andrew. Манай ийшээ хүчтэй салхи шуурга борооны улмаас тог тасарсан. Тэгээд маргааш нөгөөдөр нь энэ тэндгүй ингээд цахилгааны компаниуд энэ тэндгүй ажиллаж байна. Бүр хаа сайгүй манай тийшээ бүр 3 4 Эдний сургуулийн ийшээ сая одоо ингээ хоёр дахь нь таарж байна. Энэ нөө том том моднууд бүр аягүй осолтой бүр ингээ үндсээрээ унаад тэгээ энэ цахилгааны утсуудыг ингээд гэмтээчихсэн. Тэгээд сая манай 24 цаг тоггүй байсан. Энэ бас нөлөөлсөн юм билээ. I don't. People will be thinking. За бид гурав энд бараг 10 минут боллоо. Энэ хараа энэ утсаа бүр ингээд нэг ороогоод өөр ингээд ороогоод ингээд wire одоо энэ айгүй олон салаа утас байгаа байхгүй юу? Тэгээ тэднийг ингээд 2 3 том болгож байна. За ашгүй дээ. За яв гинэ. Ашгүй ингэж нэг явдаг юм биш. Эдний сургуулийн багш нартай уулзаад гараад ирлээ. 6 багш нь бол Эдэн зүгээр бүгдээрээ ам сайтай сайн л байна. Хасуугийн сургууль дээр ирж байна. Хасуу. Yeah, I'm taking extra math classes. Яа. Hello. Аа сая Хасуугийн багштай нь уулзаад 20 минут уулзалт маань дууслаа. Хасуу нөгөө хоёрдугаар ангийн багш, нэгдүгээр анги, хоёрдугаар ангийн багш нартай Хасуу хари. А Эдэн барьсан юм уу? Тэгээд багш нартаа ундаа авсан. За газ өгч багш та. Хүүхэдтэй ивэл ээжхөө дараа тавгаараа гэд багш нь нэгдүгээр ангийн багш, хоёрдугаар ангийн багштай нэг жижиг жижиг ундаа авсан. Тэгээд багш нартаа зөндөө хүмүүстэй ярих юм чинь уугаараа ам цангана ингээд. Ингээд сургууль дотор хүүхдүүдийн үлдээсэн Shirt again. хувцас аа. I think someone took off your shirt. Тэгээ өөрийнхөөгөө олчихгүй юу ээж хөө. Ингээ үлдээсэн хараа ингээд хувцсуудын усны сав одоо энэ хэд чинь дотор ингээ малгайнууд, бээлий. Өрөөсөн гутал ингээд тавьчихдаг, хүүхдүүд ирээд өөрсдөө хаясан юм авна. За явъя ээж хоёр хүү. Хасухай хүү Жуда анги авч гин. Эйден нь хамт ирсэн. Жудагаа тараад бид гурав Maverick-ийн дүү Sky-ийн төрсөн өдөр өргөцсөн байгаа. Really fast. Okay, I'm not falling. He's not falling. He's just fitting in. They kind of look left knee, right knee. This is what I do to my friends. Wait. Skylar. За Sky-ийн төрсөн өдөр өнөөдөр тохиож байгаа. Жудо тараад Sky-д төрсөн өдрийн мэнд хүргэнэ. Эднаны Oh my God. Maybe I just stand up right here. How about go this side? Why are you doing it? Oh wait, I should have done this one. Yeah, you can do both my. Go get it. Get up, get out of the way. You're gonna get hit. Get out of the way. Get up. Oh! You didn't birthday throw me. Throw, birthday throw. Okay, class is end. Evan, Edna, and Maverick, and lots of boys there. Birthday Maybe like party. Yes. Oops, sorry. Let's go have a seat. Wow. Maverick-ийн найзынх нь house. Нүсэр чимэглэжээ. What? Oh my God. Энэ өдрийн цагаар ирвэл бүр ёстой үнэхээр нүсэр юм байна. Ямар аймар. What, guys? Okay. Mommy, you can go first. Oh my God, me? Okay, I'll hold it. Okay, I record it first. Let's go. We'll be right behind. Are you sure? Can we in? Yeah. Yeah. Oh my God. Let's go. Are you sure? Yeah. Yeah. And go all the way forward and take a right. They have no dog? No dog. Okay. Can I put soy sauce inside? That was almost a. Bye, guys. Bye. Oh my God. Evan, how many kids was? Almost like a 15, 16 kids. Alright, so Whew. Бүр зөндөө ярьсаар бүр хоолой цөч. Bye, Rosie. Бүр хүүхдүүдийн чимээнээс давж ярих гэсээр байтал бүр хоолой өвдчихлөө. <gasps> Bye, Rosie. Good night. Oh my God, dog is Whew. All dogs out. Ooh. Have a seat. 13 kids today. Let's go. Ямар хүйтэн болж байна.